Улсаа тгшөн бэлтэж байгаа. Сонгуулийг бүрцэл зохион байгуулах энэ одоо орж иж байгаа төслийг бол дэмжиж байна. За энэ бол ер нь нэлээ эрт хийгдэх ёстой ажил да. Энэ өнгөрсөн энийг хийхийн урт одоо мэдээж тооцоо судалгаа хийгээв биз дээ. Өнгөрсөн 30 жилийн хугацаанд чи бид нар ямар төвшөнд хөрсгөж өгч байгаа. Миний хувьд байгаа бол Монголын ам 2 сая байснаа 3.5 сая болж өссөн. За энэ талбай тойрсон хэд хэдэн өндөр байшин гэж тооцвол бидэнд одоо хөгжлийн асуудал бол үндсэндээ байхгүй дээ. Энийг одоо энийг бол одоо шууд хэлэх ёстой. Ер нь бол өнөөдөр 3.5 сая хүний 910 мянга нь одоо ядуу байна, эдийн засгийн эрх чөлөөгүй байна гэдэг дэлхийн банк гаргасан. 28%. Дахиад 15% нь ядуурах магадлалтай гэж байна. Энэ бас нэг 400 мянган хүн болчихж байгаа. Ингээд сая 300 мянган хүн одоо ядуу байдаг. Бид мандах арчлын элэг, бидэмдэг үлгийн гэрэлтэй цаг гэж. Иргэд нь одоо 40% нь ядуурцсан арчлалтай болс гэж байхгүй шээ. Тэгээд энэ чинь цаашаагаа ингэж үзэх юм бол их олон асуудлуудыг ярьж. Хоёр хөршийнхаа одоо хоёр хөштэй найрмалцсан харилцаатай. Гэтэ дэндүү их хамааралтай болсон. Өнөөдөр болж байгаа үйл явдлуудыг та нар харж байгаа шүү дээ. Эрчим хүч төлчний асуудлууд маш хүнд айлд орсон байна. Бид ашигт малтмалаа баялгаа одоо үн хөргөж зарч чадахгүй. Бас дэлхийн банкны гаргасан судалгаагаар юу гэхээр худалдаж байгаа ашигт малтмал бол Оросын холбооноос зах зээлд худалдаж байгаа үнээс 18% бага. Дэлхийн зах зээлийн үнээс 50% бага. Иймэрхүү юм хийгдэж байгаа байгаа байхгүй. За тэгээд хоёр хөрш одоо гурав дахь хөршөд бидэнд гараа сонгож байгаа оо. Энийг одоо бид хэлэх юм. Хамгийн гол нь дотооддоо очил мөнгөнд яваад байгаа шүү. Хамгийн их өвчлөлттэй. Нэг хүнд нь огт хөрөөр дэлхий тэр үлж байгаа. Хамгийн их бохирдалтай, түгжрэлтэй. Хамгийн их ядуурлалтай. Хамгийн их баян хоосны ялгаатай. Хамгийн муу баялгийн мянж байна. Энэ бол юу гэхээр олон хүчин зүйлээс хамаарч байгаа. Тэгвэл энэ сонгуулийн өнөөдөр явж ирсэн тогтолцоогоос нөлөөлнө. Буруу тогтолцоо сонгуулийн жалгад байгааны үзүүлэлтээ сонгогчдын одоо боловсролыг дээшлүүлэх асуудал. Санал худалдаж авдаг арга гэдээ маш их олон асуудлууд одоо энд явж байгаа шүү. Аливаа улс хөгжихийн тулд давуу чанараа одоо байрч хөгжөд байгаа. Сингапур улс ягаад дэлхийд манлайлж байгаа нэхэр газар зүйн байршил. Монгол улс яаж хөгжихгүй баялагийнхаа менежментийг зөв хийх гэсэн. Монгол улс хийгч байгаа энэ маш их олон ажлууд хийж байгаа харамсалтай наймшгүй. Ягаад гэхээр эдийн засгаар баталгааж. Ийм л байгаа. За тэгээд 2000 оны ихээр бүтсэн хөгжлийн үзэл баримтлал үндэсний хөгжлийн одоо цогц бодлого гэдээ би бас Эрдэнэ төвийн хувьд энд оролцож одоо санал бодлоо оруулж ийсэн. Нэгэн чад ажил болоогүй. Одоо алсын хараа 2050 бас одоо хэрэгжилт нь бол хангалтгүй. Ийм л байгаа. Тэгээд ер нь бол энэ томсох ёстой. За энэ бол ихний алхам. Улаанбаатар хотыг болоод ингээд 5-6 хаваагаад хоёрхан дүүргийг ингээд бол буруу. Бас нөгөө л нэг дөрвөөрөө татдаг энэ юм тэг. Яа цаашаа яв. Тийм учраас ер нь бол Монгол улс цаашдаа яаж хөгжихөөр 90% профессионал болох хэрэгтэй юм биш. За намууд нь сонгодог өрөг хөтөлбөрөөр гаргадаг. Ийм л тогтолцоо руу явахгүй бол одоо болохгүй. Хамгийн сүүлд хэрхэд энэ тойргуудын төвийг бас эргэж үзээрэй. Тэр сонгуулийн хууль мөлөндөө өөрчлөлт хамгийн их гэдгийг хасаад газар зүүн байршил хамгийн чухал шүү. Газар зүүн байршлыг чухал. За хөссөн хөсөөгүүд тэр сонгуулийнхаа тойрог дээр тэр дэвсэн хүн очиж таар. За санал хэллээ. Одоо Штар болон Раднас гэж асуулт асууж үг хэлнэ. За би